ангийн дарга болон өөр сургууль руу шилжлээ. Оронд нь хэн ангийн дарга болох вэ гэдэг яриа манай анги дотор төглөө. Тамир ангийн дарга болох нь зөв үү? Найз болохоороо ч тэгсэн юм биш л дээ. Миний найз Тамир зөв шударгаараа надад үлгэрэлдэг шиг манай ангийнхныг манлайлах ёстой. Хүүхдүүд ангийн даргаас сонгоё. Ангийн дарга болох хүсэлтэй хүүхдүүд нэрээ дэвшүүлээрэй. Багшаа, би Тамирын нэрийг дэвшүүлье. Багшаа, би өөрийнхөө нэрийг дэвшүүлье. Чингүүнийг ангийн даргад нэр дэвшүүлье. За тэгвэл Тамир, Агима, Чингүү нар ангийн даргад өрсөлдөхөр боллоо. Нөгөөдөр санал хураана. Маргааш нь Тамир бид хоёрыг хичээлдээ иртэл манай ангийн охид зөндөө олон үсний хавчаар боолдвэрчгсэн бөөн дуу шугантай угтлаа. Агимаг яаж гадаадас авчирсан гинэ бидэнд бэлгэлсэн? Их завсарлагаанаар бүрч хөвгөлтөө юм болов. Сургуулийн цайны газар руу явж ортол нэг талын ханыг дагуулan ширээ зэрэгцүүлээд манай ангийнхан жирийтэл сууж гчээ. Чингүүн мантуун бууз сүмстэй будаагаар дайлж байгаа юм. Нааш ороод идээрэй. Баярлаа, би идэхгүй. Тамирыг хайж явна. Дэлгөөнөө. Хичээл дараад хамт PC тоглоомын газар очие л доо. Би дай. Чи дуртай тоглоомоо тогло. Уучлаарай. Найз нь тоглох завгүй. Манай ангийн хүүгүүд Чингүүнийг дагаад тоглохоор явсан. Та хоёр хамт явахгүй мүү? Үгүй, бид явахгүй. За альва явцгаая л да. Хэдүүлээ цайхан тоглоё л доо. Өдөр тэд сургуулийн цайны газарт хамт хоололсон. Агима ангийн охтод бэлэг өгсөн. Тэр хоёр ангийн дарга болохын төлөө энэ бүхнийг хийж байгаа гэж юу? Санал хураалтын дүнг танилцуулъя. Тамирыг ангийн дарга байх ёстой гэж ангийн 26 хүүхэд үзжээ. Агима 8, Чингүүн 7 санал авсан байна. Тамирта баяр хүргэе. Бас амжилт хүсье. Агима Чингүүн хоёрын бэлгэнд ангийнхан маань хуурцсангүй шүү. Тийм ээ. Бидний үеийнхэн өөрсдийнхөө ертөнцид шудраг ба шудраг бусыг ялгаж чаддаг юм. Үнэн гэдэг хамгийн хүчтэй бөгөөд үргэлж ялдаг.